Координатын хавтга дээр ABCD олон өнцөгт зурж байна гэе. AB херцмийн урт нь DC херцмийн уртад тэнцүү бөгөөд энэ хоёр херчмүүд хэвтээирчмүүд байна. За олон өнцөгтийн дараах гурван өрөөгөцөн 1 1 цэгт А өрөө яг энд байна. Энэ бол А өрөө. 4.5 4 цэгт C цэг тэгэхээр 4.5 хэвтээ тэнхлэгийн дагуу тэгэхээр бид дэшээ 4 1 зэг заяав. Энэ бол зэг. За харин дээ зэг нь хасах 1.5 4 зэгт. Хевтэй буюу x тэнхлэгийн дагуу хасах 1.5 нэгж явна. Хасах 1.5 4. Тэгэхээр y тэнхлэгийн дагуу 4 нэгж явна гэсэн үг. За тэгэхээр бид энд ирнэ. За ингээд оллоо. Тэгэхээр энэ мана y тэнхлэг байна. Энэ бол дээ зэг. Хэрвээ b зэг 1-д өөр мөчд байдг бол b цэгийн координат хэdvэ гэдгийг олье. За бас бидэнд өгснөөр А-аас Б хурцлагцзайн Д-гээс Ц цэ хурцлагцзай цэ та ижил. Тэгэхээр бидний мэдэж байгаа зүйлийг зурж үзье. ДЦ хирчим бол энэ хирчим байна. За бид энэ нь хевтэй гэдгийг харж байна. Тэгэхээр Д ба Ц цэ згийн хоёр ангих нь Y координатанд тэрв байна. Одоо үүний урт нь хэdvэ? Бид ижил урттай өөр хирчим байгуулгах гэж байгаа ч хевтэй чиглэлийн дагуу хасах 1.5-аас 4.5 хүртэл явна. Тэгэхээр хэд урттай байх юм бэ? Хасах 1.5-аас тэг. Тэгэхээр 1.5-ыг нэгж явах ба ийшээ дахаад 4.5-ыг нэгж явсан байна. Тэгэхээр энэ бол 4.5 дээр нэмэх нь 1.5. Энэ нь 4 дээр нэмэх нь 1 тэнцүү 5 болно. 0.5 дээр 0.5-ыг нэмээд 1 болно. Тэгэхээр 5 дээр 1-ийг нэмээд 6 болно. Иймд энэ зայն 6 нэгж болно. За одоо энд координатуудыг тэмдэглим. Тэгвэл энэнийг илүү тодорхой болно шүү дээ. За би үнийг амархан харагдаж ахаархийн. Энэ цэг нь 4.5 4 ба яг энэ бол хасга 1.5 а 4 цэг юм. Энэ зайг олох өөр нэг арга ул. За төгсгөлийн цэгийг авч за тэгэхээр хөвтэй тэнхлэгийн дагуу зайг олж ахад y-ийн утга өөрчлөгдөхгүй. Энэ нь басаа чиглэлийн дагуу өөрчлөгдөхгүй зөвхөн хөвтэй чиглэлийн дагуу л өөрчлөгдөн хасах 1.5-аас 4.5 хүртэл хэр хол байна вэ гэдгийг мэдхийх усвэл тэгэхээр төгсгөлийн цэгийг авч түүнээс x координатыг буюу эхлэлийн цэгийн x координатыг хасна. Иймд 4.5-аас хасна хасах 1.5. Тэгэхээр 4.5-дэр нэмэх нь 1.5 болон тийм үү? За энэ нь 6-атаа тэнцүү. За болчлоо. Олон өнцөгтийн зарим хэсгийг зуръя. Энэ нь олон өнцгт байх ёстой бидэнд энэ тал байна энэ нь параллел грамтай адилхан харагдаж байна за бидэнд энэ тал байгаа бид б цэгийг тэмдэглэх хэвээр би цэг нь энэ хавт байх хэвээр энэ цэгийн y-ийн утга нь a цэгийн утгатай ажиллах хэвээр тэгэхээр y координатал 1 байна тэгэхээр б цэгийн байрлал энд байна шинэ өнгө хэрглэе бид олбор шарыг ашиглааг байгаа за тиймээ бүгдэрэг олбор шарыг одоо энд ашиглая би бас шарыг ашиглааг байгаа Оокей, би шарыг хөргөлсөн байна. За харъцгаая. Би ногооныг ашиглааг байна. B цэг нь энэ хавд байх ёстой. Бид аль хэдийн y координатыг нь мэдэж байгаа. Энэ бол хевтээ шулуун юм. Im-с y координат нь a цэгийнхтэй яг ижил бах ёстой. A-ийн y координат нь 1, тэгэхээр үүний y координат нь 1. Одоо нэг том асуулт байна. x координат нь хэдвээ? За өөрөнгө хөргөлье. A-ийн x координат өгөгдсөн баг. А-ийн x зургаа, учр, бэ, бэ аршхол, координат нь 1. Тэгэхээр үүн дээр нэмэх нь 6. Яагаад гэвэл бид хевтээ тэнхлэгт ижил зайд шилжчихж байгаа шүү дээ. Энэ бас 6 ах хэвээр. Тэгэхээр 1-ээс эхэлж байгаа учраас 6-г нэмээд 7. Тэгэхээр хэрвээ B цэг 1-р мөчөд орших бол B цэгийн координат хэdvэ. Тэгэхээр бид 1-р мөчөд гэж тодорхойлсног анхаарах хэрэгтэй. Энэ бол 1-р мөч. Харин энэ бол 2-р мөч, энэ бол 3-р мөч, энэ бол 4-р мөч. Тэгэхээр B цэгийн координат нь 7 1 юм.